Нутгийнхаа шинээр гэр бүл болсон залуучуудыг дэмжих хөтөлбөр хэрэгжүүлж 2008 оноос шинэ гэр бүл болсон залуучуудад гэр олох төслийг амжилттай хэрэгжүүлж 400 гаруй шинээр гэр бүл болсон залуучууд маань өргөө гэртээ болж амьдрал нь ирээдүйн итгэл нь сайхан болсон гэж бид бодож байгаа. Монгол Улсын Хурлын гишүүний хувьд нутгийнхаа залуучуудыг шинэ гэрээр хангах төслийг хэрэгжүүлсэн бол олон ясны өлгий болсон ховд нутгтаа олон ясны хөрмийн ордон барих энэ төсөл арга хэмжээнд зөрүүлж 3.5 тэрбум төгрөгийн өртөг бүхий олон ясны хөрмийн ордныг эхлүүлэх ажлыг улсын төсөвт суулгаж 2024 онд Ховд аймагт маань Монгол Улсын 2 дахь хөрмийн ордон баригдана. Ховд нутагт маань шинээр хөрмөө хийх залуус, шинээр амьдралаа эхлэх залуус маань шинэ хөрмийн ордондоо амьдралаа итгэл үнэмшлээ, ирээдүйн үйлсээ эхлүүлэх ийм боломж үлдсэнд би их баяртай байна.